Шартуулдаггүй шар айраг Pearl River-ийн инновац технологийн дэвшилтэт үйлдвэр. Сувдан голын эрдэстэй усаар эсгэсэн шартуулдаггүй шар айраг Pearl River. 100 дамжин судлагдсан Pearl River шар айраг нь дэлхийд таашаагдсан амтыг өөрсдийн лабораторийн технологитой хослуулан эсгэснээр элгэнд үзүүлэх нөлөө бага, шартуулдаггүй шар айргийг таны таашаалд нийцүүлэн бүтээв. Сувдан голын эрдэстэй усаар эсгэдэг тул илүү амтлаг, хурц үнэргүй, цээж хорсгож тагнаа гашуун оргиох мэдрэмж төрүүлэхгүйгээс гадна шартуулдаггүй давуу талтай. Гуанжу хотод байрлах Pearl River шар айргийн үйлдвэр нь орчин үеийн дэвшилтэт технологи, уламжлалт арга барилыг хослуулан шар айраг эсгэдэг Хятадын тэргүүлэгч үйлдвэрийн нэг юм. Тус үйлдвэр нь хүмүүсийн амьдрал, соёл, сэтгэл мэдрэмжийг шингээсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, олон улсын зах зээлд өрсөлдөхүйц нэр хүндтэй үйл ажиллагаа явуулж байна. Дэлхийн хамгийн том үзэсгэлэн худалдаа болох Canton Fair Pearl River-ийн эзэмшил газарт зохион байгуулагддаг. Canton Fair буюу дэлхийн хамгийн том импорт экспортын үзэсгэлэн худалдаа нь Гуанчжоу хотод байрлах Pearl River-ийн эзэмшил газарт зохион байгуулагддаг. Энэхүү үзэсгэлэн худалдаанд жилд 220-од орноос 1.2 сая хүн тогтмол оролцдог бөгөөд монголчуудын хамгийн ихээр оролцдог үзэсгэлэн худалдаа юм. Pearl River-ийн үйлдвэрийн нэрээр нэрлэгдсэн Гуанчжоу хотын хамгийн том шоуны гудамж нь 500 гаруй уушийн газар, ресторан, клубүүдийг багтааснаас гадна Canton Fair үзэсгэлэн худалдаа энэхүү газарт харьяалагддаг нь Хятад төдийгүй олон улсын хэмжээнд танигдсан хүчирхэг брэнд болохыг харуулж байна. Түүхэн хөгжил ба технологийн дэвшил. 1997 онд Pearl River үйлдвэр нь Хятадад анх удаа гоожурын шар айрагны шилийг нэвтрүүлснээр шар айрагны зах зээлд томоохон өөрчлөлт авчирч тус салбарт технологийн шинэчлэлийг эхлүүлсэн. 2010 оны 8 дугаар сарын 18-нд Шэньжэний хөрөнгийн биржид бүртгэгдэж жилдээ 2.2 сая килолитр шар айраг эсгэх хүчин чадалтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Өнөөдөр тус үйлдвэр ухаалаг дижитал систем, нүүрстөрөгч багатай үйлдвэрлэл, ногоон хөгжил зэргийг үйл ажиллагаандаа нэвтрүүлж технологийн дэвшлийг тэргүүлэгчдийн нэг болсон. Мөн бүтээгдэхүүн бүрийг QR кодоор хянах систем, ухаалаг агуулах, бүрэн автоматжуулсан үйлдвэрлэлийн шугам, санхүүгийн нээлттэй мэдээллийн тогтолцоо зэрэг технологийн дэвшилтэй уялдуулан удирддаг. Инновац ба тогтвортой хөгжил. Pearl River үйлдвэр нь инновацийн хөгжлийг тэргүүн зорилгоо болгож, Пажау хиймэл оюун ухаан, дижитал эдийн засгийн туршилтын талбар зэрэг Хятадын хөгжлийн гол төслүүдэд идэвхтэй оролцож байна. Тэд ухаалаг, ногоон, нүүрстөрөгч багатай үйлдвэрлэлийн загварыг бий болгож, шар айрагны үйлдвэрлэл соёлыг хөгжүүлэх шинэ стандартыг тогтоожээ. Мөн тус үйлдвэр шар айрагны салбарт тэргүүлэх байр сууриа хадгалахын зэрэгцээ шар айрагны гудамж бүхий хөгжлийн цогц төслийг өргөжүүлэн аялал жуулчлал, соёл урлагийг нэгтгсэн инновацийн Хопскай хотын хөгжилд томоохон хувь нэмэр оруулж байна. Ирээдүйн зорилт. Цаашид Pearl River үйлдвэр нь гар аргаар эсгэсэн шар айргийг Хятадад хөгжүүлэх төдийгүй шинэхэн шар айргаар дэлхийд өрсөлдөхүйц чанар амтыг бий болгох зорилготой ажиллаж байна. Инновацийн шинэ эхлэлийг тавьж чанартай, нээлттэй, үр ашигтай хөгжлийн загварыг хэрэгжүүлэн шар айргийн соёлыг дэлхий дахинд сурталчлахын төлөө урагшилсаар байх болно. Сувдан голын эрдэстэй усаар эсгэсэн шартуулдаггүй шар айраг Pearl River.